Аа, сайн байна охоо. Аа, сайн уу. Сайн. Смок хийж байна охоо. Смок хийж байгаа. Гэрлэн бүр ингэ шарлаад боллоо охоо. За, энэ гэрлэнд бол ерөнхийдөө смок хамгаалалт хийгээд цоо шинэ юм шиг болно доо. За, тэгвэл хийлгэчихээд хэр удахаар байна охоо? Хийхэд удахгүй, нэг 20-30 минут болно. За. За, нэг смок хийлгэсний дараа тэгээ 2 жил дахиж гандал шаардна гэсэн асуудал байхгүй. Цоо шинэ юм шиг харагдана. Өөр огшин дэлгүүр үлдээ чи нэг явс явчихад өрхөө. За, чи хийчих үү. За, тэгвэл 20 минутын дараа уулзъя. За, яасан болсон охоо? Болцоо смок нэгээд. Фүү өстэй ямар ч сайхан биш. Биш гэрэл солиод гээгүй шүү дээ хөө. А, энэ смок хамгаалалт хийсэн байгаа. Солилцсон юм шүү шүү. <laughs> Энэ нь бол смок хамгаалалт. Янз болсон. За, өстэй баярлалаа. За, гэрлэндээ өнөөдөртөө хүрж болохгүй шүү дээ. Арчиж болохгүй. Өргөж болохгүй. Үнэхээр юу. За, тэгээд энэ гэрлийг чинь би тусгалуудыг үзсэн чинь ерөө их шар гэрэлтэй юм байна өөрөө. Муу тусдаг. За. Манай дээр над чинь яг нөгөө орж ирснээр байгаа байхгүй. Зориултын тод тусдаг LED лампнууд байгаа. Харин энэ одоо машинууд зүгээр аймар тод тод тусгаад өрдөөсөө над чи орой юм хардаггүй байхгүй. Доотлохын гэсэн хүмүүс чинь ингээ бүр аймар өнгө ингээд зүгээр шар цагаан байгаа гэж аймар тусгаад байдаг шин. Тэр нь танад байгаа юм яаж яах вэ? байгаа LED лампнууд бол ерөнхийдөө төрөл төрлөөрөө байгаа даа. Үнийн хувьд ч боломжийн үнэтэй. Биш. А бас шинэ төрлийн ламп байгаа. Энэ маань болохоор утасны аппликейшнээр удирддаг. Хосоороо 150 мянга суурилуулалт үнэгүй. Энэ смоктойгоо нэлээд хэд болох огшин нь одоо бас мөнгө төгрөг бас тааруу байгаа. Смоктойгоо гайгүй бол бас 30 зүг өндөр үнэтэй бол огшин чадахгүй шүү дээ. Смок маань бол хосоороо 40 мянга гэж байгаа. Нэг Өөх хямдхан юм биш. Тий. Тэгээд 2 жилийн баталгаа шүү дээ. 2 жилийн баталгаа. 2 жил дотроо ямар ч шаардлага огшин өнөөдөр нэ гэсэн үг. Аа. За, тэгвэл жишээ тавиулж дээ нэг мод. За, тэгээ. За, тэгээ. Наадах чи яадаг гинэ яг вэ? Утасны аппликейшнээр удирдана. Яг утсан дээрээс шууд өгсөн одоо. Шууд энэ QR-ыг уншуулаад аппликейшнээ татаж аваад шар цагаан анивчин тэгээ нөгөө хурдны замынх цас бороотой салхитай. Одоо нөгөө нэг цагаан хийчихээр чинь нөгөө цас бороонд чинь аймар ингээд юм харагддаггүй шүү дээ. Гялбаад байдаг шүү дээ. Тэгээ би энэ чинь стандарт байлгаад байгаа байхгүй. Эд нар бол өөрсдөө стандартын лам. Тэгвэл наадах чи тавиулж идэв. За, тэгээ энэ утаснаасаа тэгээ сүүлд яаж удирдах юм харъя. Хүмүүс нөгөө буруу ойлголттой байгаад байдаг LED лампыг гялбдаг гээд гэрлийн тусгал буруугаас болж өөдөөс ирж байгаа машинд аймар гялбалт дуусдаг. Одоо Тэр нэг л тохируулаад өгнө. Юу яд юм бэлээ шүү дээ. Японоос орж ирж байгаа машин чи би сонссон байхгүй. Буруу нөгөө буруу тусгалтай буруу гарын машин болохоор одоо тэгээд юу яа тэгэхээр танайх бол тохируулчихдаг юм шүү дээ. Тохируулаад өгнө. За, окей, тэгвэл үзье бай. За, маш их баярлалаа багш. Ёстой янзын сайхан боллоо. баярлалаа манайхыг сонгоод. За. Энэ бол ёстой утсан дээрээс одоо ингээд явж байгаа. Маш их баярлалаа. Би ч одоо нэг чи шар гэрэлтэй ингээд яваад ч одоо бүр аймар тусах. Тэгээ бүлэг тод дээрээ тааруулчихна. Тусгалын тодорхой хувь. За. Би өнөр ойрхон обод дугуй янзалчдаг газар байна. Огшноо. Манай энд обод руу байгаа шүү дээ. Баланс тохиргоо обод энд гэж хаана их вэ? Яг одоо энэ хажуу талын хажуу талд юм уу? Энэ манайх цуг байхгүй. Тэгвэл энэ чи нэг мөр зогсож байгаад обод нь миний нөгөө дугуй салганаад байгаа байхгүй. Оо, зөв. Энэ нөгөө баланс тохиргоо. Аа, болно. Манай одоо тэгвэл энэ хажуу алга руу орох уу? Тэгээ. За, тэг. За.